Сайн байна уу үзэгчдээ, улс төр бужигнсан 7 хоногийн шувтарж байна. Үзэгч та бүхэндээ анализ хөтөлбөрөөрөө улс төр дөөрнсөн онцлог 2 үйл явдлыг хамтдаа ярилцаж дүгнэлт хийгэж утсан юм а. Мэдээж хэрэг анализ хөтөлбөр Монгол улсын 34 дахь ерөнхий сайд Гомжовын Зандан шатар өөрийн хүсэлтээр чөлөөлөгдсөн асуудлыг та бүхэндээ томилон хүргэх гэж байна. Тэгэхээр улсын хурлын хаврын ээлж чуулганы Баасан гарагийн хуралдаанаар бол Монгол улсын ерөнхий сайд Зандан шатрыг өөрийнх нь хүсэлтээр бол чөлөөлөх асуудлыг хэлэлцэн шийдвэрлсэн байгаа. За Зандан шатар 2025 оны 6 дугаар сарын 13-ны өдөр Монгол улсын 34 дахь ерөнхий сайдаар томилогдож байсан бол түүний үүрэгт ажлыг хүлээн авснаас нь хойш 126 хоногийн дараа буюу нэг ёсондоо авч үзэх юм бол 4 сарын дараа огцруулах асуудал сөхөвдөж 2025 оны 10 дугаар сарын 17-нд улсын хурлын гишүүдийн олонх нь огцруулах шийдвэрийг гаргаж байсан. Гэсэн хэдий ч бол энэ асуудал нь үндсэн хуулийн цэцээр очиод үндсэн хуулийн цэцээр маргаан үүсэж за Монгол улсын их хурл нь бол бас Монгол улсын ерөнхий сайдыг огцруулахдаа үндсэн хууль зөрчсөн байна гэдэг ийм асуудал хөндөгдөж энэ асуудал нь одоо хүртэл маргаантай явж байна. Яагаад гэхээр бас Монгол улсын их хурл гэдэг бол өөрөө төрийн эрх барих дээд байгууллага гэж ингэж явдаг. Төрийн барих дээд байгууллага буюу парламентын засаглалтай улсад засгийн газартайгаа хариуцлага тооцох хэсэг нь бол парламентын бүрэн эрхийн асуудал байтал үндсэн хуулийн зэцээр маргаан үүсгэж үндсэн хуулийн зэц нь бол парламентын шийдвэрийг өгөөсгөж байгаа энэ хэлбэр нь бол өөрөө буруу юм а. Нөгөө талаас үндсэн хуулийн цэц бол бас яг энэ Монгол улсын ерөнхий сайдыг огцруулахдаа үндсэн хуулийн өн дээр бичсэн энэ шууд томьёолоор нь огцруулаагүй учраас асуудал хөндсөн гэдэг ийм маргаантай асуудал үүссэн. Энэ маргаан өнөөдөр хүртэл явж байна. Зарим нэг улс төрчдөд энэ маргаан нь бол эрүүгийн гэмт хэрэг мэт яригдаж ингэж явж байгаа маа. Тэгэхээр энэ бол нөгөө талаасаа бол маш олон маргааныг бол дагуулна. Яагаад тэгэхээр Монгол улсын их хурлын тухай хуулийн дээр бол бас нэг том заалт байгаа. Энэ бол улсын их хурлын гишүүний дархан эрх гэж нэг нэм дархан эрх байдаг. Энэ дархан эрх бол үг хэлж үзэл бодлоо илэрхийлсний төлөвлөлөө ямар нэгэн байдлаар хариуцлага хүлээхгүй гэсэн ийм дархан эрх байгаа. Тэгэхээр одоо жишээлбэл үндсэн хуулийн цэцийг шийдвэрийн хүрээнд үндсэн хууль зөрчсөн гэж ингэж гаргагдаад байгаа нэр бүхий гишүүдийн хувьд бол бас өөрсдийнхөө хэлсэн үг хийсэн үйлдэл дээр бол хариуцлага хүлээхгүй ийм хуулийн дархан эрх байгаа учраас энэ дээр бол бас бодолцож үзэх ёстой ч гэдэг юм уу ийм маргаан бол өрнөж байгаа маа. Тэгэд хуулийн хүрээнд ч гэсэн энийг бол бас практик маргаан болгож ингэж ашиглах ийм төр зураг руу явж байна. За энэ ч яг уу нөгөө талаас ингээд аваад үзэх юм бол Монгол улсын 34 дахь ерөнхий сайд за 126 хоног дээрээ бол бас огцрох асуудал ингэж сөхөгдөж байсан бол харин 287 дахь өдөр дээрээ бол өөрийнхөө хүсэлтээр чөлөөлөгдөх хүсэлтээ өгч за тэр чөлөөлөгдөх хүсэлтийг нэг өдрийн дотор бол шуурхай шийдвэрлэх энэ үйл ажиллагаа бол Баасан гарагт боллоо гэдгийг та бүхэндээ дахин давтан хэлье. Учир нь юу гэхээр пүрэв гарагийн орой бол улс төр бужигнаж эхэлсэн. За улс төр бужигнаад нэр бүхий улс төрчид бол уулзаж асуудлыг ярьж за хилцүүлэг өрнүүлж ингэж эхэлсэн байгаа. Үүний дараагаар бол нэг асуудал яригдсан нь юу юм бэ гэхээр за Монгол улсын ерөнхий сайд Зандан шатрын хувьд бол хулгайтай эвлэрэхгүй ийм эвлэрсэн зүйл бол байх ёсгүй. Нэг талаасаа бол хувилдах шаардлагагүй гэсэн ийм хатуу байр суурийг дөрөвдөхөр буюу пүрэв гарагийн орой бол өөрийнхөө захин хуудасаар илэрхийлж байсан. Гэсэн хэдий боловч бол Баасан гарагийн өглөө бол уулзалт үргэлжлээд Баасан гарагийн өдөр бол бас өөрийнхөө чөлөөлөгдөх хүсэлтээ бол гаргасан байгаа. Энэ хүсэлтийг нь Монгол Ардын намын удирдах зөвлөл хэлэлцээд 14 цагт хэлэлцээд за шуурхай хэлэлцэж шийдвэрлээд хүслийг нь хүлээн авахар болсон. За энэ хүслийг нь хүлээн авсны дараагаар Монгол Ардын намын бүлэг за байнгын хороо улсын хурлын чуулган хуралдаад бол энэ шийдвэр бол 21 цагийн орчим бол гарсан байдаг юм а. Тэгэхээр энэ асуудал бол ингэ явсан байгаа. За энэ удаад бол намын дарга нь ерөнхий сайд байх ёстой гэсэн энэ шахалтын хүрээнд бол Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан Зандан шатрын хувьд бол өргөдлөө өглөө гэж ингэж харагдаж байна. За нөгөө талаас нь аваад үзэх юм бол энэ бол Зандан шатардаач биш, учралтай биш. За нөгөө талаас сөрөг хүчнтэйч биш. Энэ бол цэвэр 68 гишүүнтэй Монгол Ардын намын дотор хагарал зөрчил энэ асуудлаас бол үүдэлтэйгээр 34 дахь ерөнхий сайд бол Зандан шатар өөрийн хүсэлтээр ажиллаа хүлээлгэж өгсөн ийм дүр зураг болж байгаа маа. Сөрөг хүчний зүгээс бол ажиллаа хийсэн гэж ингэж харагдаж байгаа. Тэдэнд бол за учрлыг бол томилоход бол сөрөг хүчний буюу ардчилсан намын 19 гишүүн бол дэмжиж саналаа өгсөн байдаг. Эдгээр 19 гишүүн бол өнөөдөр бол намынхаа энэ бүлгийн гаргаж байгаа шийдвэр дээр бол хатуу бас тогсноо гэсэн ийм байдлаар бол улс төр хийсэн улс төрийн акцуудаа хийсэн байгаа. За энэ акцийн хүрээнд бол бас 2-7 хоног улсын хурлын чуулган хурлаж чадахгүй ийм нөхцөл байдалтай байсан учраас за улсын хурлын дарга Нэм осрын учрлын зүгээс бол бас
Улсын хурлын чуулганы эндэр дээрээс эрх баригч Монгол Ардын намын бүлгээ хуралдуулж улс төрийн шийдвэрээ гаргаа гэдэг ийм зүйлийг хэлсэн. Энэ зүйлийг хэлэхээс өмнө бол Монгол улсын ерөнхий сайдтай энэ асуудлаараа зөвшөлдсөөгүй гэдэг ийм асуулт бол бас нэр бүхий улс төрчдийн хүрээнд за төрийн ордны бор шувуу хэлбэрээр бол ниссэн байгаа. Гэхдээ энэ шийдвэрийг гаргахаас өмнө бол Монгол улсын ерөнхий сайдтай энэ асуудлаа бол зөвшөлдсөн ийм байдалтай байсан гэдэг ийм мэдээлэл бол сүүлд гарсан байгаа. За ямар ч байсан зандан шатрыг огцруулах хурал дээр бол Монгол Ардын намын гишүүд за үүнээс гадна иргэний зориг ногоо нам за мөн үндэсний эвсэл хүн намын төлөөллүүд бол оролцсон байгаа. Парламентд судалтай 5 намын 4 нам нь бол чөлөөлөх асуудлыг бол хэлэлцсэн. Энэ хуралд бол 73 гишүүн оролцсон. 73 гишүүн оролцсон. Харин ардсан намын 42 гишүүн бол бүгдээрээ оролцоогүй. За үүнээс гадна бол бас Монгол Ардын намын нэр бүхий гишүүд бас ирж оролцоогүй гэсэн ийм мэдээлэлтэй байгаамаа. Ингээд ямар ч байсан нийт оролцсон гишүүдийн бол дийлэх олонх нь буюу 80% нь бол бас Монгол улсын ерөнхий сайд Гомжовын зандан шатрыг чөлөөлөх нь зүйтэй гэсэн ийм саналын томьёол дээр бол дэмжсэн саналыг өгснөөрөө тэрээр чөлөөлөгдсөн юм а. Ингээд Монгол улсын ерөнхий сайд болон засгийн газрын хэрэглэх газрын дарга нар чөлөөлөгдөх энэ асуудал хэлцэгдэж үеэр болон за шийдвэр гарсны дараагаар ямар тайлбарын яриануудыг өгсөн юм бэ гэдгийг хамтдаа нэг сонсъё. Жишээ нь дэлхийд дахин дайны нөхцөл байдлаар ажилд амьдрах шаардлагатай болж байна. Өдрөөс өдөрт байдал улам хүндэрч байгаа. Сарын өмнө нэг баррел нефтийн $67 байсан бол өнөөдөр $120 болж бараг 2 дахин өссөн байна. Цаашдаа улам хурцдах юм бол $200 төгнө. Нефт бүтээгдэхүүн бүх юмны суур үн байдаг. Үүнийг дагаад бүх бараа бүтээгдэхүүн өсөх юм маш том эрсдэл бий болж байгаа. Тэгэхээр энэ цаг үед харамсалтай нь одоо тийм үү энэ бүхнийг үл тоож өөр улс төр гэж улсаа бодоогүй, төрөө бодоогүй, ард түмнээ бодоогүй улс төрчлөд хэрэгс хэтэрч өнөөдөр улсын хурлын үйл ажиллагааг гацаанд оруулж байгааг харамсаж байгаа. За Монгол улсын ерөнхий сайдаас үүнтэй холбоотойгоор улс төрийн бас эрх зориг гаргаж, улс гэрээ бодож, Монгол улс үндэснийх нийтлэг хэрэг шиг бодож өнөөдөр улс төрийн шийдвэр гаргаж өргөдлөө өгч одоо өөрөө чөлөөлөгдөх гэж байна. За энэ шийдвэр Монгол Ардын намын удирдах зөвлөл Монгол улсын эрх хурлдахад Ардын намын бүлэг бас одоо зөвшөөрч байгаа. Засгийн газрын кабинетээс засгийн газрын галтгой барьж ерөнхий сайдын бас галтгой барьж ажилласан хүнийг хэдэн зүйлийг бас хэлэх ёстой. За юуны өмнө засгийн газар ерөнхий сайд сая хэллээ. Эдийн засгийн өсөлт 6.8% төрсөн. Монгол улсын валютын нөөц $7 тэрбум болж Монгол улсын одоо түүхэнд байхгүй өндөр нөөцтэй болсон. Монгол улсын зээлч зэрэгэл 2012 оны төвшөнд одоо хамгийн өндөр байсан төвшөнд одоо 14 жил дараа хүрч байна. Ийм бас өөдрөг үзүүлэлтүүд гарсан. Засгийн газар хэд төвлөрсөн одоо хөөсөрсөн зардлаа даахаа болсон одоо данхаасан төсвийн зардлыг 3 их найдаар бууруулсан. Дарга нарын тоог 400-аар цөөлж үндэсний хороо зөвл 58 байсныг 29 болгож 2 дахин бууруулсан. Улсын төсвийг одоо боловсруулахад анх удаа ард түмнээс асууж 400 гаруй мянган иргэдийн саналыг сонсч төсвөө боловсруулж зам одоо багш эмчнэрийн цалин одоо түүхэндээ байхгүй одоо хэмжээгээр нэмэгдүүлсэн. За мөн одоо зөвлөлт ардчлалыг их хурлын дарга багтаач хийж анх санаалж хэрэгжүүлсэн. Өнөөдөр бас зөвлөлт ардчлалыг улс орондоо эрхлүүлж баялагийнхаа эзэн Монгол байх, Монгол хүн байх энэ одоо санал асуул улс орон дээр зохион байгуулж байна. Хийсэн ажлаа хэрэгжүүлэх зорилттой асуудал бэрхшээлээ бас одоо шийдвэр шийдлээ ард түмэнд тайлгнадаг ерөнхий сайд байсан. Энэ одоо энэ дээрээс 14 хоног болгон их хурлын гишүүдтэй одоо мэтгэлцээ хийж байгаа ажил болж байгаа болохгүй бүх зүйлээс илэн далангуй нээлттэй ярьдаг ийм ерөнхий сайд байсан. За Монголын ард түмэн байгалийн баялгаасаас өртөө үлдэх биш тийм үү? Өв хүртдэг байх бодлогыг хэрэгжүүлж, санаачилж, эхлүүлж оюутлын хөрөнгө оруулагч талд одоо хатуухан одоо шаардлага тавьж ард түмнийхээ эрх ашигын талд одоо бат зогсож зоригтой одоо үгээ хэлж тодорхой үр дүн гаргаж байсныг одоо хажууд нь байсан хүнээс би бас амбардам хэлнэ. За монголчууд стратегийн орд газруудаас 60-аас доош өгөөж хүртдэг байх хилцлийг одоо хувийн хвшлийнхэнтэйгээ ярилцаж ойлголцож одоо бас хэлэлцээрийн шинээр ард сууж Монголын ард иргэдтэй Монголын төрдөө ашигтай хилцлийг эхлүүлсэн. 20 жил одоо гацсан энэ ажлаас тодорхой үр дүн гарч байгаа. Үлгэр дуурайлт үзүүлж ийм санаачлаг гаргаж энэхүү шийдвэрийг гаргалаа. Энэ он дээр ч гэсэн байдаг алд бие минь алжааваас алж чадгаа
ахуй төрмөн буу алдартгаа гэдэг эзэн Чингис хааны үг бол бидний өглөө болгон санаж явах ёстой эрхэм сургаал ягшлал барилдлах дэг журам мөн гэж бодож байна. 9 сарын өмнө та бүхний итгэл ард түмний захиалгаар Монгол Улсын ерхий сайдын хариуцлагатай албыг хүлээж авахдаа би нэг зүйлийг тодорхойлж ирсэн. Гадаад тал хэцүү байна, хямрал мөргөлдөөний сөрөг нөлөөллийг ард иргэдэд хүргэхгүй төр өөрөө бүсэж хангална гэж ажил авсан өдрөө мэдэгдэж төсвийн тодтол хийсэн. Өнөөдөр би энэ унаад-эс эдийн засгийг өөдөн татахын төлөө та бүхний өмнө энэ амлалтад хүрэхийн төлөө хийсэн ажлаа ус товчхон ч гэсэн тайлагнаж хамтдаа туулсан замаа дүүрэх ёстой гэж үзэж байна. Манай засгийн газар эдийн засгаа хямралаас сэргэлт рүү шилжүүлж бодиттой өөрчлөлтүүдийг авчирч чадсан гэдгийг тоо баримтууд нотолж байгаа. Бидний засгийн газрыг хүлээж авах үед нүүрсний үнэ унссан, экспорт хомигдсон, валютын нөөц багассан, инфляц өссөн, эдийн засгийн өсөлт 2.6% хүртэл буурсаарсан байсныг та бүхэн санаж байна. Хэрэв бид цаг алдгүй шийдвэр гаргаагүй бол наадмаас өмнө нэг хурдтай нэг зориг гарган шийдээгүй бол инфляц 15% хүрч төгрөгийн ханш 4,000 төгрөгт хүрч долларын ханш 4,000 төгрөг хүрч сулрах төлбөрийн тэнцэл 1 тэрбум долларын алдагдалд орох бодит эрсдэл нүүрсэн байсан. Гэвч бид заашгүй сонголтыг хийсэн ард түмний халаасыг биш тэмтрэх биш төр өөрөө бүсэж хангалсан Монгол Улсын түүхэнд анх удаа 2.2 их найдаар төсвийн хэмнэлтийн тодтол хийсэн. Үүний үр дүнд нүүрсний экспорт 90 сая тонн хүрч нийт экспортын орлого 15.8 тэрбум долларт хүрлээ. Ноолуурын экспорт 332 сая долларт хүрч самсан ноолуурын экспорт 4.7 дахин өслөө, махны экспорт 25.7 өслөө. Жуулчдын тоо 720,000-аас 847,000 хүрч түүхэн дээд хэмжээний жуулчтай авлаа. За ингээд Зандын шатрын засгийн газар бол хамгийн богино хугацаанд ажилласан 4 засгийн газрын нэг болж ингэж түүхэнд үлдэж байна. Зандын шатрын засгийн газар богино хугацаанд буюу 287 өдөр 9 сар буюу 9 сарын хугацаанд буюу 287 өдөр ажиллахдаа бол бас нэлээд эдийн засгийн эерэг тоо баримтуудыг бол гаргасан гэдгийг бол дурдах хэрэгтэй. Тухайлах юм бол нүүрсний экспорт бол нэг 90 сая тоонд бол хөрсөн байгаа. За энэ бол бас зөвхөн Зандын шатрын засгийн газар гэхээсээ илүү үе үеийн засгийн газруудын хийсэн ажлын үр дүн гэж хэлж болно. Нийт экспорт бол 15.8 тэрбум ам долларт хөрсөн байгаа. За нүүрсний борлуулалт бол бас тодорхой хэмжээнд өссөн энэ дүн нь бол эргээд бас эерэг эдийн засгийн өсөлтийг бол өргөж байгаа. За төлбөрийн тэнцлийн хувьд болохоор 600 сая ам долларын алдагдaltaй байсан бол 1 тэрбум ам долларын ашигтай гарсан байгаа. За эдийн засаг өссөн энэ үзүүлэлтэн дээр бол уулуурхайн бүтээгдэхүүн гэхээсээ илүүтэй хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний хөдөө аж ахуйн салбарын эдийн засгийн өсөлт бол нэлээд бодиттой юм өсөлтүүд ажиглагдсан байгаа. Энэний шалтгаан бол нөгөө цагаан алт хөтөлбөр, за энэ ноолуурын бизнесийг бол бас дотооддоо бүрэн боловсруулах, түүхийгээр нь ноолуурыг гадагшаа гаргахгүй болох гэдэг ингээд олон авсан шатраатай арга хэмжээнүүд бол бас энэ эдийн засгийн өсөлтөнд тодорхой хэмжээний нөлөө үзүүлсэн. Гэхдээ энэ өсөлт бол дараагийн буюу энэ жилээс эхлээд бол тийм бодиттой байхгүй. Ягаад гэвэл хөдөө аж ахуйн салбарын өсөлт бол ингээд нэг хэвэндээ ингээд зогсно. Нөгөө талаасаа бол хөдөө аж ахуйн салбараа бол илүү хөгжүүлж уулуурхаагаас хараад бас болох энэ боломжууд бол хөдөө аж ахуйн салбар дээр байгаа юм байна гэдэг энэ зүйлийг бол бас энэ өнгөрсөн 25 оны эдийн засгийн үзүүлэлтүүд харуулсан. Гэхдээ энэ нь бол зөвхөн Зандын шатрын засгийн газрын 9 сарын хугацаанд хийсэн гэхээс илүүтэй бас үе үеийн засгийн газруудын хийсэн ажлууд, за нөгөө талаасаа Зандын шатрын засгийн газрын бас тодорхой хэмжээний эдийн засгийн зөв энэ эргэлтийг хийж өгсөний бас ач тусаа гэж ингэж харж байгааг бол бас салбарынхан бол хийж байлээ. Ялангуяа одоо энэ төлбөрийн тэнцлийн алдагдал дээр бол 600 сая алдагдaltaй байсныг бол 1 тэрбум ам долларын ашигтай болгож ингэж тэнцвүүлж чадж гэнэ гэдэг бол бас эдийн засгийн зөв эргүүлгийг бол хийж чадсны үр дүн гэж ингэж харж байгаа. Энийг бол богино хугацаанд Зандын шатрын засгийн газар буюу тоо уншдаг ерөнхий сайд хийлээ гэж ингэж ярьж болох юм. За нөгөө талаас нь валютын нөөц бол түүхэн дээр хэмжээнд буюу 7 тэрбум ам долларт бол хөрсөн байгаа. 2.1 тэрбум ам доллараар бол нэмэгдсэн. Энэ нэмэгдлийг бол Монгол банк, за
Монгол Улсын засгийн газар хоёр бол хамтын ажиллагааныхаа хүрээнд бол энийг хийж чадсан гэдэг нь бол тавуу талтай. За эдийн засгийн өсөлт бол 2.6%-аас 6.8% болж бол нэмэгдсэн. Энэ нэмэгдэл бол мэдээж 9 сарын хугацаанд эдийн засгийн том тохируулгуудыг зөв хийж, за эдийн засгийнхаа ерөнхий зураглалыг бол зөв гаргаж тооцож чадсны үр дүн гэж ингэж хэлж болох юм байнамаа. За мөн нөгөө талаасаа зандан чанарын засгийн газрын хийгээд хэрэгжүүлээд явж исэн нэг ажлыг үргэлжлүүлэх дараагийн засгийн газар нэн шаардлагатай байгаа нэг зүйл бол оюу толгой энэ асуудал байгаа юм. Оюу толгой асуудал дээр бол зандан чанарын засгийн газар бол хатуу байр суурийг илэрхийлж ирлээ. Ялангуяа Монгол улсад өгөөж нь муу байгаа энэ асуудлыг бол засаж залруулах дээр бол бас Монгол улсын ерөнхий сайдын хувьд хөрөнгө оруулагч Rio Tinto компани төлөөллийг хүлээн авч уулзаад уулзалтан дээр бол шулуухан шудрах хэлж байгаа энэ олон нийтэд цацагдсан бичлэгээс нь харагдаж байгаагаас харах юм бол бас энэ бол нэлээд том мессежийг бол бас хөрөнгө оруулагч талдаач болон Монгол улсын дараагийн засгийн газарт ажиллах хүмүүст бол өгсөн байхаа гэж ингэж бодогдож байгаа. Юу вэ гэх юм бол Монгол улсад одоо оюутлахын нийт өгөөж бол нэг 27% таа байгаа. Нөгөө 2009 онд гарын үсэг зурж хөрөнгө оруулалтын гэрээ батлагдах үеэр бол 53% нь бол шууд ингээд Монгол улсад өгөөжөө өгнө гэдэг энэ зүйл яригдсан бол одоо 27% те. Тэгээ 2009 онд бол 9 оноос эхэлсэн өнөөдрийн хүртэлх хугацаанд бол оюутлогоо төсөлд бол нийт 26 тэрбум ам долларын хөрөнгө оруулалт хийгдээд үүнээс 20 тэрбумыг нь бол зээлээр санхүүжүүлсэн гэдэг энэ зүйл яригдж байгаа. Тэгээ зээлээр санхүүжүүлсэн санхүүжилтийнх нь нөгөө 6.1 тэрбум нь өссөөр угаад 12 тэрбум ам долларт бол зээлийн үр төлбөр нь хүрчихсэн ийм дүр зурагтай байгаа. Энээс болоод Монгол улс бол өдөртөө бол маш их хэмжээний ийм үр төлбөрийг бол төлдөг ийм дүр зурагтай болоод ирсэн. Тийм учраас өдөртөө 10 тэрбум төгрөгийг бол бид нар хүүгийн төлбөр төлж гинэ гэдэг ийм зүйл яригдж байгаа. Тэгээд энийг бас зас залруулах тал дээр бол бодиттой ажлуудыг хийх хэрэгтэй гэсэн ийм ерөнхий сайдын бол санаачлаг бол явсан нь бол нэлээд чухал байгаа. Тийм учраас энийг дараагийн засгийн газар бол авч хэрэгжүүлэх ёстой юм аа. За нөгөө талаасаа бол ус ашигласны дараагаар гарч байгаа ус бохирдуулалтны төлбөр гэж ийм төлбөр байдаг. Энийг бол бас оюу толгой төлөх ёстой гэсэн ийм хатуу байр суурийг илэрхийлсэн. За яагаад тэгэхээр оюу толгой бол энэ ус ашигласан ус бохирдуулсныхаа төлбөрийг ус ашигласан төлбөрөө бол төлдөг. А усыг бохирдуулсны төлбөрөө бол төлдөггүй. Түүнээсээ болоод ийм далан барьсан тэр төлбөр төлөхгүй гэсэн хэлбэрээр далан барьсан. Далангаас нь бол ус маш ихээр шүүрж ингэж усны хомсдол үүсэх эрсдлийг бол бий болгож байна гэсэн ийм зүйлийг бол Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг усны газар бол гаргасан байгаа. Энийг нь бол бас Монгол Улсын ерөнхий сайд бол зөв зүйтэй алхам байна. Энэ дээр бол хатуу байр суурьтай байх ёстой гэсэн ийм зүйлийг ярьсан. Энэ бүхнийг ярьж явах яг энэ үеэр бол Монгол Улсын ерөнхий сайд өөрийнхөө хүсэлтээр чөлөөлөгдчихлөө. Тийм учраас энийг бол дараагийн ерөнхий сайд бол аваад яриад явах ёстой болж байгаамаа. Анализ хөтөлбөртэй хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Хэд ормын зар сурталчилгааны дараа эргээд уулзъя. Хүснэвэр даран хож Zero Marathon. Яг одоо усан ихтэй Focus Zero Marathon. Эрүүл бие махбод толгор арьс, гялалтсан ус. Энэ бол омега D зэрэглэлийн урамлын тос. Та Монгол орны ханаас ч салбарт хэрэглэгүйгээр онлайнаар хадгаламжаа нийлгэж өндөр хүүний өгөөж хүртээрэй. Ариг банк. Европын хамгийн өндөр борлуулалттай ухаалаг төлөвлөлтөөр шийдсэн эрчим хүчний хэмнэлттэй Cubic House. Шууд 2 Green Viva. Өдрийн хоолны цаг боллоо. Гэхдээ өдөр бүр бидний гарн дээр нэм бактери байдгийг санаарай. Супер баатрууд болж нэнгуудтай тэмцэцгээе. Сэвгэр Чингэн савнгаа шахаж аваад гараа сайлруулж өтгөн хөөсрүүлээд тэдгээр нэм бактериудыг угааж арилгая. Даалгавар биелэгдлээ. Одоо сэвгэрд том савлгаатай боллоо. Нэм бактерийн эсрэг 195 угаалт. Генет өвдөж эхлэх үед хийж байгаа зүйлээ зогсоохоос өөр аргагуулах нь бий. Дексалгийн хөнгөн болон дун зэргийн өвдөл зөврийг намдаахад туслана. Гентийн өвдөлтийг намдаахад Дексалгийн танд туслана. Эмийн завраас гач нөлөө хориглох заалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Генийн өөрчлөлтгүй. Трастас ахуулаагүй. Эрүүл орцтой. Илүү олон төрөл. Илүү олон амт. Амттай эдсэн ч эрүүл орцтойг нь сонгоорой. Генийн өөрчлөлтгүй эрүүл жигнэг. Коломейски.
Таны амьдралын хамгийн чухал нандин мөчүүдэд гинтийн ханиалга гарч ирэн саад болох нь бий. Флавамед давхар үйлдэл хуруулсан нөлөөгөөр ханиалгыг намдааж таныг амьдралын чухал мөчүүдэд хайртай хүмүүстэйгээ хамтдаа өнгөрүүлэхэд туслана. Эмийн завраас гач нөлөө хориглох заалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Таны гарт, таны гэрт үргэлж шинэх нэрээ. Провита йогурт. Үс уналтын эсрэг ухаалаг шийдэл. Amos Green Tea. Green Tea 4-7 хоног хэрэглэхэд үс уналт 79% баастг нь судалгаагаар нотлогдсон. Хүрэх газрын хаяг нь таны хэлсэн газар олцсонгүй. АЦЦ цэрэг шингэлж гадагшлуулна. Өдөрт 1 удаа уу. АЦЦ цэргүй ууж амьсгалбай. Эмийн завраас гач нөлөө хориглох заалтыг уншиж эмч эмзүүчээс асууно. Европ дэд сортын жимсний шүүс Тарзан. Киви. Хад. Жимсний хаан Интор. Польс алим. Чанар шилэнт л байдаг. Европ жимсийг нэг шилэнт. Тарзан. Илүү урт хугацаанд эргэлтийн хөрөнгийн зээл. Ариг банк. Эрүүл бие махбод толгор арьс гялалцсан үс. Энэ бол омега дэд зэрэглэлийн урамлын тус. Үснэват даран хож Zero Marathon. Яг одоо үсэн ихтэй. Focus Zero Marathon. Хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөрийн дараагийн хөндөж байгаа сэдэв бол 35 дахь ерөнхий сайд хэмбэ гэдэг энэ асуудлыг хамтдаа ярилцъя гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр Ням гараг хэдий ч гэсэн Монгол Ардын намын баг хурал бол ээлжид баг хурал хуралдаа 3 дугаар баг хурлаар бол Монгол улсын ерөнхий сайдад хэнийг нэр дэвшүүлэх вэ гэдэг энэ асуудлыг бол хэлэлцэж шийдвэрлсэн байгаа. Тэгээ мэдээж хэрэг Монгол Ардын намын дарга учрлыг бол Монгол улсын 35 дахь ерөнхий сайдад нэр дэвшүүлэх энэ зүйлийг бол шийдвэрийг Монгол Ардын намын 3 дугаар баг хурлаас гаргалаа. Тэгээ ерөнхий сайдад нэр дэвшиж байгаа Монгол Ардын намын дарга Ням Осын учрал нь бол 35 дахь ерөнхий сайдад бол нэр дэвшиж байгаа. 2007 онд бол их засаг их сургуулийг эрх зүйч мэргэжлээ төгссөн. За 2010 онд бол Лимкоковын технологийн их сургуулийн Их Британий Лондон хотын салбар, Их Британий бол Букингхэмийн их сургууль бол бизнесийн удирдлага олон улсын менежментийн чиглэлээр магистр. За 2013 онд Оросын улбаны улсын шинжлэх ухааны академийн Сибирийн салбарын Монгол төвд Будда судлалын институтэд түүхийн ухааны докторийн зэрэг хамгаалсан эрх зүйч, түүхч бизнесийн удирдлагын ийм мэргэжилтэй эхнэр 4 хүүхдийн хамт амьдардаг энэ улс төрч байгаа. За ажилласан байдлын аваад үзэх юм бол 10-аас 16 онд бол өөрийнхөө хувийн Royal Academy, за Royal олон улсын дээд сургуулийг үүсгэн байгуулж ажиллаж байсан. За 2015 оноос Монгол улсын шадар сайд хөрөлсөхийн олон нийтэд харилцах бодлогын зөвлөхөөр бол улс төрийн ажлаа бол эхлүүлсэн байдаг. За түүнээс өмнө бол тэрээр бол бас Баян зүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажиллаж байсан. 2009 оноос эхлээд Монгол Ардын намын гишүүнээр ажиллаж гишүүнээр бол явж эхэлсэн байдаг. За 2016 оноос хойш бол Монгол улсын их хурлын гишүүнээр бол ажиллаж байгаа. За Монгол Ардын намын бүлэгт бол зөвлөх байсан. За 2012-оос 14 онд бол нийслэлийн Монгол Ардын намын хооронд улс төрийн ажилтан. За 2012-оос 16 онд Баян зүрх дүүргийн иргэдийн төлөөлөгч. 2018-оос 20 онд Монгол улсын их хурл дахь захин бодлогын төрийн хорооны дарга. 20-оос 22 онд Монгол улсын их хурлын инновац захин бодлогын хорооны дарга. За 2022-оос 24 онд бол Монгол улсын засгийн газрын гишүүн, захин хөгжил харилцаа холбооны сайд. За 2024-оос 25 онд бол Монгол улсын засгийн газрын гишүүн, засгийн газрын хэрэглэх газрын дарга. За 2025 оны 6 сараас 11 сар хүртэл бол Монгол улсын тэргүүн шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайд. За 2025 оны 11 сараас за өнөөдрийн хүртэл бол Монгол улсын их хурлын даргаар ажиллаж байгаа. Ийм залуу боловсон хүчин Монгол Ардын намын дарга болсон. За түүний хувьд бол ингээд Монгол улсын ерөнхий сайд болох ийм зам нь болж шударч байна гэж ингэж хэлж болох юм. За өнгөрсөн хугацаанд юу болов гэж. Тэгээ өнгөрсөн хугацаанд бол та бүхэн маш сайн мэдж байгаа. За Монгол улсын ерөнхий сайдаар Гомжовын зандан шатар томилогдох. За түүний дараагаар намар бол 8 дугаар сард Монгол Ардын намын даргын өрсөлдөөнд бол зандан шатар орох. Энэ үеэс эхлээд бол бас маргаан улс төрийн энэ талцал хуваагдлууд бол Монгол Ардын намд эхэлсэн. За энэ үеэр бол дундуур нь бол бас яг хоёр хүний энэ зөрчлийн дундуур 3 дахь читгээд болж гарч ирж намын дарга болсон ийм тохиолдол бол учралд оногдсон байгаа. За харин өнөөдөр бол Монгол Ардын намын дарга нь бол ерөнхий сайдаа хийх ёстой гэсэн энэ улс төрийн шахалтын хүрээнд бол бас
зандан шатран ажиллаа өгч Монгол Улсын ерөнхий сайдаар томилогдох энэ эрхээ болвол нэм орчрын учрал гэдэг энэ залуу авж байгаа юм аа. Оноор хоёр асуудлыг хилцлээ. Монгол Улсын ерөнхий сайдад нэр дэвшүүлэх тухай, за улсын хурлд Монгол Ардын намын буйлаг намын удирдах зөвлөлд чиглэл өгөх тухай гэсэн тогтоолын төсөл хоёрыг батлаж гаргалаа. Монгол Ардын намын баг хурлын 3 дугаар хуралдаанаас Монгол Ардын намын дарга Нямсрын учрлыг Монгол Улсын ерөнхий сайдад нэр дэвшүүлэх нь зүйтэй гэж намын баг хурлын гишүүдийн 99.7% саналаар дэмжигдлээ. Баг хурлын шийдвэр гарсан учраас Монгол Улсын ерөнхий сайдад Нямсрын учрлыг дэвшүүлж байгааг процесс шаашдаа Монгол Улсын үндсэн хууль бусад хууль тогтоомжийн дагуу шийдэгдэнэ гэж ингэж бодож байна. Хоёрт нь Монгол Ардын намын баг хурлын 2 дугаар хуралдаанаас Орогт оронтод үүсэж байгаа дэлхийн нийтийг хамар бий бол нүүрлж байгаа эдийн засгийн хамарлыг даван туулах чиглэлээр улсын хурлд Монгол Ардын намын бүлэг за цаашдаа Монгол Улсын төр засгийн байгууллагууд энэ хүндрэлийг даван туулах, ард иргэдэд хохирол багтаа даван туулах чиглэлээр цогц хөтөлбөр төлөвлөгөө гаргаж ажиллах чиглэлийг өглөө. Улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн гишүүдэд намын дотоод эв нэгдлийг сахиж үндэсний язгуур эрх шиг дээдлэн засгийн газрын шаашаа доктортой ажиллуулах улмаар намын даргын тэргүүлэх энэ засгийн газрын бодлого үйл ажиллагааг дэмжиж намаас явуулж байгаа бодлого үйл ажиллагааг нэгдсэн байдлаар тууштай дэмжих чиглэл өгсөн тогтоолыг бас баталж гаргалаа. Ингээд намын баг хурлын 3 дугаар хуралдаа амжилттай өндөрлж байна. Монгол Ардын нам авилгал хээл ахуул улс орны язгуур эрх ашигын эсрэг байгаа аливаа зүйлтэй хэзээ шивдэрч үзээгүй. Энэ байр сууриасаа ухрахгүй. Тийм учраас өмнөх намын баг хурал дээрч намын 31 дэх хурал дээрч бид нар энэ чиглэлийн тодорхой зорилт дэвшүүлэн тавигдсан. Энийг хэрэгжүүлэхийн төлөө намын бүх шатны байгууллага тэрцмаа намын удирдлагын зөвлөлөөс шаашид идэвхтэй ажиллана гэдгээ илэрхийлж байна. Өнөөдөр намын баг хурлын хуралдаан дээр маш олон намын баг хурлын гишүүд нийгмийн эдийн засгт үүсэж байгаа нөхцөл байдал, эрг сонгогчдын тавьж байгаа саналууд, аймаг орон нутгуудад үүсэж байгаа нөхцөлөдлүүдийн талаар санал бодлоод дэлгэрэнгүй ил тод илэрхийлж үг саналаа илэрхийлсэн. Энэ дунд ч гэсэн таны яриад байгаа асуудлуудын талаар нам дотроос бид нар нэлээд шүмжтэй байр сууриас хандаж ярьсан гэдгийг хэлхэн зүйтэй байгаа гэж ингэж бодож байна. Монгол Ардын намын дарга Монгол Улсын ерөнхий сайдад нэр дэвшиж байгаагаагаа холбогдуулан авч хэрэгжүүлэх арга хэмжээ баримтлах бодлогын талаараа за энэ нефтийн болон дэлхийн нийтэд үүсэж байгаа нүүрлж ирж байгаа эдийн засгийн хамарлыг Монгол улс хохирол багтаа даван туулахын тулд цаг алдахгүй засгийн газраа бүрдүүлэн ажиллах асуудлаа хэлсэн. Энд ямар нэгэн одоо сайд дарга нарын асуудал яригддаггүй. Ер нь бол аливаа юм бол хууль дүрмтэй. Тийм учраас Монгол Ардын намын баг хурал бол ерөнхий сайдыг нэр дэвшүүлэх асуудлыг энд яригдана. Сайд дарга нарын асуудал бол намын удирдах зүйлийн хэмжээнд яригдаад бүлгээр ороод ингээд явдаг журамтай. Нөгөө талдаа улсын хурлын дарга ерөнхий сайдад нэр дэвшиж байгаа учраас улсын хурлын дарга эхлээд чөлөөлөх хэрэгтэй тийм ээ. Тэгээд ерөнхий сайдын энэ процесс явагдах байхаа гэж бодож байна. Монгол Улсын үндсэн хуулиар Монгол Улсын ерөнхий сайд засгийн газраа хэрхэн бүрдүүлэх вэ гэдэг бол үндсэн хуулиар ерөнхий сайдад олгогдсон бүр эрх. Монгол Улсын парламентаар улсын хурлаар одоогоор шинэ ерөнхий сайдыг батлаагүй байна. Шинэ ерөнхий сайд батлагдсны дараа өөрийнхөө бод саналыг илэрхийлэх байхаа гэж бодож байна. За зүгээр баг хурлын гишүүд бол баг хурлын танхимд арслан намтай эвсэхгүй байх, хамтрахгүй байх гэсэн тийм саналуудыг зарим нэг баг хурлын гишүүд хувь үзэл санаагаа илэрхийлсэн зүйл бий. Чуулган хурлын хэлцэх асуудлыг эхлэх үед баг хурлын гишүүн ямд орж тухайн үед өөрийнхөө үзэл санааг илэрхийлсэн. Улсын хурлын дарга, парламентын дарга энэ асуудлыг намын баг хурал дээр шийдвэрлэх нь зүйтэй гэж.
Энэ нь өнөөдөр мөрдөгж байгаа үндсэн хуулиас ахуулаад улс төрийн намын тухай хууль, Монгол Ардын намын дүрмж өрчих учраас энэ асуудал хэлцэх асуудалд ороогүй. За тэгэхээр Монгол Ардын намын баг хурал дээр болсон процесс за ерөнхий хандлагыг харах юм бол ерөнхийдөө бол улс төрийн зөрчил бол дуусаагүй байгаа. Энэ улс төрийн зөрчлийг бол арилгах тал дээр бол асуудлыг ярих ёстой гэсэн ийм талцал хуваагдлууд бол явсан байгаа. Ялангуяа улсын их хурлын даргыг бол зөрчилдөж байгаа цөөнх талдаа өгөө гэдэг ийм зүйлийг бол нэр бүхий улс төрчид бол Монгол Ардын намын баг хурал дээр бол хэлсэн байна. За нөгөө талаасаа бол Монгол улсын ерөнхий сайдын зүгээс бол дангаараа засгийн газраа байгуулах ёстой. Монгол Ардын нам улсын хурал 68 суудалтай учраас 68 суудлынхаа тэгш оролцоог хангаж байгаад энэ засгийн газраа бол байгуулах ёстой гэсэн ийм зүйлийг бол бас ярьж хэлсэн байна. За нөгөө талаасаа Монгол Ардын намын дарга учрлын зүгээс бол дараагийн засгийн газартаа бол Монгол улсын ерөнхий сайдаар ажиллаж байсан Гомжовын Зандан чатрыг орж ажиллаач гэдэг ийм саналыг бас баг хурал дээр хэлсэн байна. Гэхдээ ерөнхий сайдаар ажиллаж байсан хүн засгийн газарт сайд хийх нь зөвтэй юу буруу юу гэдэг ийм хэлэлцүүлэг бас Монгол Ардын намын баг хурал дээр өрнөсөн байгаамаа. За дараагийн засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнийг бол ерөнхийдөө бол одоогийн засгийн газрын бүтэц бүрэлдэхүүн бүрэн хадгалагдахаас гадна нэмээд нэг тэргуун шадар сайд бол нэмэгдэж болчихгүй гэдэг энэ зүйл яригдж байна. Тухайлбал одоо эдийн засгийн хөгжил хариуцсан тэргуун шадар сайд, за мөн онцгой байдал хариуцсан шадар сайд, за мөн одоо эрчим хүчний асуудал, эцсийн хүчний шинжилгээ хариуцсан шадар сайд ажиллаж байгаа. Энэ дээр нэмээд хүний хөгжил хариуцсан шадар сайд нэмэгдэж магадгүй гэсэн энэ зүйл яригдж байна. За одоо тухайлбал юу гэдгийг эдийн засгийн хөгжил хариуцсан тэргуун шадар сайд, за хүний хөгжил хариуцсан шадар сайд, за мөн эрчим хүчний шинжилгээ хариуцсан шадар сайд, онцгой байдал хариуцсан шадар сайд гэдэг ингээд дөрвөн шадар сайдтай ажиллана. За яамдын бүтцийг бол нэг өөрчлөхгүй гэсэн ийм хүлээлттэй байх шиг байна. Засгийн газрын хэрэглэх газрын дарга буюу Монгол улсын сайд ажиллана. За хууль зүйн дотоод хэргийн сайд, за сангийн яам, гадаад харилцааны яам, аж үйлдвэрийн яам, гэр бүл хөдөлмөр нийгэм хамгааллын яам, байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам, батлан хамгаалах яам, хот байгуулалт орон сууцчлалтын яам, захин хөгжил, инновац харилцаа холбооны яам, боловсролын яам, эрчим хүчний яам, зам тээврийн яам, эрүүл мэндийн яам, спорт, аялал жуулчлалын яам гэсэн энэ бүтэц бол өнөөдөр хадгалагдаад явна гэсэн ийм зүйл яригдж байна. Мэдээж хэрэг дэд сайдуудын орон тог бол бас хадгалаад явна гэсэн ийм хүлээлт бол байна. Энэ бол бас ирэх барьж байгаа Монгол Ардын намын хувьд бол зөрчлөө багасгах, за хоорондоо бол бас энэ зөрчлийг бол дамжуулахгүй байх дээр бол дэд сайдуудын орон тог бол хадгалах энэ прогноз бол хэвээрээ үлдэж байх шиг байна. За нөгөө талаасаа бол мэдээж учрлын засгийн газар бол ерөнхий сайд томилогдсны дараагаар байгуулагдах асуудал яригдана. За хэн сайд болох вэ гэдэг энэ асуудал бас давхар яригдаад явах юм аа. За үүнээс гадна бол энэ учрлын засгийн газрын яригдахтай зэрэгцээ нэг шийдэгдэх ёстой асуудал бол улсын их хурлын даргын асуудал байгаа. За улсын их хурлын дарга дээр бол учрлыг ерөнхий сайдаар томилох зүйтэй гэсэн энэ шийдвэрийг гаргасан Монгол Ардын намын баг хурал дээр яригдж байгаа нэр дотор бол за 5 дахь удаага улсын их хурлд сууж байгаа одоогийн засгийн газрын хэрэглэх газрын даргаар ажиллаж байгаа Бямзогтын нэр яригдж байна. Үүнээс гадна Монгол улсын шадар сайдаар ажиллаж байсан Амар сайхны нэр яригдж байна. За үүн дээр нэмэгдээд бас хоёр нэр орж ирж байгаа. Энэ нь бол за Монгол улсын их хурлын гишүүн боловсролын сайдаар ажиллаж байсан, мөн гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байсан Инх хамгаалангийн нэр яригдж байна. За үүнээс гадна Монгол улсын сангийн сайдаар ажиллаж байгаа Болдын Жавхлангийн нэр бас улсын их хурлын даргад бас нэр нь яригдаад эхэллээ. За энэ дундаас бол 5 дахь этгээд бол бас гарч ирж байгаа. Энэ бол Монгол Ардын намын бүлгийн даргаар ажиллаж байсан одоо улсын их хурлын дэд дарга Бат Эрдэнэ нэрийг бол бас нэр бүхий улс төрчид бол Монгол улсын их хурлын даргад нэр дэвшүүлэх ийм сонирхолтой байна. Гэхдээ энэ дотроос бол хамгийн өндөр магадлалтай нь бол ерөнхийдөө бол улсын их хурлын гишүүн Инх хамгаалан Болдын Жавхлан хоёр байх магадлал өндөр байна гэсэн ийм прогноз гарч байна. Энэ дотроос бол Амар сайхныг бол нэлээд өндөр магадлалтай гэсэн зүйлийг бол улс төрийн хүрээнийх ярьж байгаа боловч за нөгөө талдаа бол Болдын Жавхлан за мөн Инх хамгаалан гэсэн энэ хоёрыг бол хоёр талаас бол нэр дэвшүүлж байгаа гэсэн ийм зүйл яригдж байгаамаа. Тэгээд дараагийн засгийн газар дээр хийх ажил бол хамгийн том ажил бол бас яхаарахгүй шатхууны асуудал яригдж байна. Яагаад тэгэхээр шатхуун аны асуудал бол өнөөдөр бол хүндрэлтэй энэ асуудал болчихлоо. Тийм учраас учрлын засгийн газар бол шатхууны асуудлыг бол яаралтай барьж авч шийдвэрлэх энэ зайлшгүй шаардлага гарч байна. Эх сараас бол дизелийн түлшний үн бол 300 төгрөгөөр нэмэгдэх ийм шийдвэрийг гаргасан. Гэтэл энэ шийдвэрийг гаргаад манайх засгийн газраа ингээ бужигнуулж итэл Оросын холбооны улсад бол 7 сарын 1 хүртэл бол шатхууны экспортыг хязгаарлах ийм шийдвэрийг гаргачлаа. Энэ Монгол улсад одоо хэр нөлөөлөх вэ? Энэ нөлөөлөл нь ер нь ямар хэмжээнд байх вэ гэдэг энэ зүйлийг харж бас асуудлыг ярихгүй бол
эргээд бас энэ засгийн газар дээр бол томоохон сорилтууд ирж болзошгүй байна. Хэдийгээр бол А92 гэдэг шатхууны нийлүүлэлт бол бас доктортой байдлын гэрээнийхээ хүрээнд бол он дуустал бол асуудалгүй гэж яригдж байгаа боловч нөгөө талаас нь аваад үзэх юм бол за дийдэл төлж за босоо шатхууны хувьд бол эрсдэлтэй болж эхэлж байна. За нөгөө талд нь аваад үзэх юм бол шатхууны үн олон улсын зах зээл дээр бас нэмэгдээд байх юм бол жишээ нь $200 руу хүрээд ирчих юм нэг барайл нефтийн үн $200 руу хүрээд ирчих юм бол Монгол улсын шатхууны үн бол 10,000 төгрөг рүү дөхөх ийм эрсдэл байгаа учраас энэ тал дээр бол дараагийн шинэ засгийн газрыг яаралтай эмхлэн байгуулсан энэ хүрээндээ бол асуудлыг шийдвэрлээд явахгүй бол болохгүй байна гэдэг энэ зүйл яригдж байна. За одоогийн Зандан шатрын засгийн газраас бас улирч магадгүй бас нэлээд хэдэн сайдууд байх шиг байна. Энэ дотор бол уул уурхай, аж үйлдвэр хүнд үйлдвэрийн сайд бол дамны хувьд бол бас улирч магадгүй гэдэг энэ зүйл яригдж байгаа. Тийм учраас энэ шатхууны асуудал маань бол шуурхай шийдэгдээд явах болов гэсэн ийм хүлээлттэй байна. За нөгөө талаасаа бол соёл спорт аял жуулчлалын сайд ундрамын хувьд бол улирч магадгүй гэсэн ийм прогноз өгж байна. За мөн захин хөгжил харилцаа холбооны сайдын хувьд бол бас улирч магадгүй гэсэн ийм прогноз явж байгаа. За үүнээс гадна бол мөн бас нэр бүхий зарим сайд нарыг бол удирдах магадгүй гэсэн ийм зүйл яригдж байна. Харин улирахгүй байх сайд нар дотор бол олон сайдуудын нэр яригдж байна. Тийм учраас эдгээр сайдууд бол ялангуяа 2021 оноос хойш тасралтгүй Монгол Улсын засгийн газарт ажиллаж байгаа сайд нарын бол ажлын үр дүн бол төдийлөн оновчтой байж чадсангүй. Төсөв мөнгөний бодлого бол алдаатай явж ирлээ. За бусад энэ салбарын бодлогууд бол алдаатай явж ирлээ. Тийм учраас 2021 оноос хойш тасралтгүй сайдаар ажилласан энэ хүмүүсийг бол чөлөөлөөд өөр сайд нарыг томилох ёстой гэсэн ийм зүйл бол улсын хурал дээр яригдж улс төрийн хүрээнд бол хэлцэгдэж байна. Ингээд эх 7 хоногт бол энэ Монгол Улсын ерөнхий сайд 35 дахь ерөнхий сайдыг томилох за мөн засгийн газар байгуулагдах асуудал бол явна. Энэ үед нь бол Монгол Улсад энэ хэмжээнд улсын хэмжээнд за мөн нийгмийн сүлжээгээр ч гэсэн манай энэ өдөр мэдээллийн хөтөлбөр маань телевиз маань бол шуурхай мэдээллийг дамжуулаад явна гэдгийг бас хэлэх байна. Ингээд өнөөдрийн том хөтөлбөр их гол сэдвүүдтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхэндээ 7 хоногийн онцлог үйл явдлуудаас томилон анализ хөтөлбөрөөр хүргэлээ. Эх 7 хоногт энэ цагт уулзлаа. Баяртай үзэгчтэй.